Манай FM-ийн Амраа найзын маань зохион байгуулж байгаа эмэгтэйчүүдийн баярт зориулагдсан үйл ажиллагаа ивентэд хүрэлцэн ирж байгаа MM Lounge-д ирж байгаа бүсгүүчүүд, та бүхэндээ аз жаргал, хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе, та бүхэн сайхан баярлаарай. Орчлонд олдохгүй бүсгүй заяа олуула дэлгэрхийн нандин увдистай сайхан баярлаарай. За, эрхэм говь нутгийн сайхан бүсгүйчүүддээ энэ өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Өнөөдөр бол олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах ийм сайхан баярт өдөр байгаа. Тэгээд өнөөдөр энд хуран цуглаж баяраа тэмдэглэж байгаа эрхэмсэг гоо бүсгүйчүүдэд та бүхэндээ аз жаргал, сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Та бүхэн минь өргөө гэртээ үргэлж гэрэл гэгээ түгээж аз жаргалтай сайн сайхан амьдралын эхлэл болгоныг тавьж явах болтугай гэж хүсэн ерөөе. Сайхан баярлалаа. Энэ үйлчлэгийг зохион байгуулж байгаа эрхэм дүү Амраадаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Сайхан баярлалаарай бүсгүйчүүдээ. Сайн байцгаана уу? MM Lounge хүрэлцэн ирсэн бүх сайхан үзэсгэлэнт бүсгүйчүүддээ мартын 8-ны мэндийг хүргэе. Ингээд өнөөдөр зохион байгуулагдаж байгаа энэ арга хэмжээ нь Open Mic-тэй гэсэн та бүхэн маань хүссэнээрээ дуулж энэ үдшийг доргио өнгөрүүлээрэй. Тэгээд энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа Амраа ахдаа амжилт хүсье, баяр хүргэе. Бүгдээрээ сайхан баярлаарай. Сайн байцгаана уу? Мистер Амхийнхан байна. FM Амраа найзынхаа зохион байгуулж байгаа бүх бүсгүйчүүдэд зориулсан Мартын 8-ны ивент MM Lounge зохион байгуулагдах гэж байна. Бүгдэнд нь Мартын 8-ны баярын мэнд хүргэе. Мистер. Зүүдэн дуугарсан наран билээ.